Энэ боловсролын салбарт хөрөнгө оруулалт хийж байгаа эсвэл үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс бол за энэ салбараас гаръя, больё гээд өөрийн дураар больж болдоггүй. Энэ цаанаа өөрөө хүүхдэд боловсрол олгож байгаа асар өндөр хариуцлагыг үүрч явж байдаг. Амьдралыг нэг юм үзэх үзэл байгаад байгаа юм. Одоо тал дүүрэн тал хоосон гэдэг нэг үзэл байдаг. А би бол илүү тал дүүрэн хараасай бүх асуудалд гаргалгаа шийдэл байдаг гэдэгт итгэдэг. Тэгээ яг ийм өнцөг талаар одоо багш ажилчдыгаа, сурагчдыгаа хараасай гэж хүсдэг. Сургууль бол өөрөө шууд нийгмийн толь байдаг. Манайх чинь малчин гэдэг хөтөлбөртэй 10 дугаар ангид орж ирсэн хүүхдүүдийг өмнө Дундговь аймгийн Дэлгэрхангай сум дээр аваачдаг. Оо бүр. Тэгээд яг нэг 3 шөнө 4 өдрийн хөтөлбөр байдаг. Утасны сүлжээ байхгүй. Бүр яг малчин яг малчин айл дээр очдог. Тэгээд яг ингээд айргаа бүлээд те гүүгээ саагаад. А дээрэс нь нэрээ хүн сургууль чинь өөрөө нэг юм сонирхолтой хөтөлбөртэй шүү дээ. Бид нар унтаахай гэдэг хөтөлбөр тий хэрэгжүүлдэг. Тэгээд энэ хөтөлбөрийн талаар би бас өөрөө ярих аягүй дуртай. Унтаахай хөтөлбөрийг бид нар чинь нэг 22 он хавьцаа байхаа хэрэгжүүлсэн. Тэгээ 22 онд бол хэрэгжүүлж байхад нэг 10 минут, 15 минут унтуулдаг байсан. Одоо бол өдөр болгон хүн сургуулийн нийт сурагчид 20 минут унтаж байгаа. Хүмүүжлийн үйл ажиллагааг цогцоор нь харгах шаардлага байдаг. Тэгэхээр хүн сургуулийн уриа бол инээ тоглол суралц гэдэг гэж байгаа. Миний хувьд бол хүүхдүүдийгээ сургууль дээр ирэхдээ өөрсдөө дуртайгаар ирэх ёстой л гэж хардаг. Тэ? Ямар нэгэн байдлаар хүчээр тэр хүүхэд сургууль дээр ирэх ёсгүй. Сургууль дээр ирээд би юм суралцъя тэ. А сураад одоо тэрэндээ өөрөө баяртай байх тэ сэтгэл ханамжтай байх гэдэг нь бол бас их чухал гэж хардаг. Монгол хүний бас онцлог байдаг гээд манай боловсролын хүрээлэнгийн захирал асан Итгэл багшаас би бас нэг сонсч ирсэн юм. Тэгээ монголчуудын онцлог нь юу байдгүй гэдгсэн чинь нэг юм big map-аар буюу тий том зургаар нь эхлэх цэг дуусах цэг хоёрыг харчаад хийж эхэлдэг гэнэ. Тэгээ ер нь бол одоо энэ ерөнхий боловсролын сургуульд суралцж байгаа хүүхдүүд биш үү тий. Нэг талдаа яагаад сургуульд сурж байгаа вэ тий? Тэр зорилгоо бас ойлгодоггүй юм шиг санагдаад байдаг. Яг ямар зорилгоор сураад байгаа юм тий? Тэгээд яг тэрийг нөгөө хүүхдүүдэд жишээ нь одоо яг хэрэглэж байгаа нэг юм 3 4 5 сая төгрөгийн утаснууд байна тий. Тэр утсаараа ингээ насан туршдаа одоо хэрэглээд ингээ явах нь чиний хувьд ингээ сэтгэл санаа чинь ханчиж байгаа мó тий? А эсвэл одоо чи сайн суралцаад ингээ төгсөх юм бол олон одоо энэ дэлхий дээр үйл ажиллагаа явуулж байгаа олон хүмүүс дундаас за Elon Musk-ын жишээг татъя л да тий. Тэгэнгүүт нөгөө Cybertruck гэдэг машин байгаа шүү дээ тий. Тэр хүн чинь ингээд машин хийж тоглоод байгаа байхгүй тий. Тэгснээ бараг багадаа зурж байсан машинаа бодит болгоцсон юм шиг загвартай. Тэгснээ нэг жоохон ингээл нэг жоохон юм ингээ бодож ирсэн оо. Ерөөсөө л хиймэл дагуул хөөргий тий. Ангараг руу ингээд юм явуулъя эднэр гэжсэн аа. Пуужин хөөр гэж тоглоо л тий. Яг ирээдүйд юу гэдгийг манай хүүхдүүд бид нар өөрсдөө ч ингээ харахтаа хиттэй тий. Амьдралыг тоглоом гээд үзэх юм бол хэр хэмжээний сонирхолтой тоглоомоор тоглох вэ гэдг нь өнөөдөр сургуульд хэр сайн суралцах вэ гэдгээс чинь хамаарч байгаа гэдгийг л хүүхдүүдэд ойлгуулчмаар санагдаад байдаг. Тэгээ хүн сургуулийн бас нэг уриа өөрөө инээ тоглол суралц гэдэг юм хөөрхөн уриатай. Инээ тоглол суралц юм аа. Тэгээ сонсохоор аягүй тийм хөөрхөн гурав байгаа зү тийм. Тийм байна. Гэхдээ цаанаа бол энэ өөрөө сургуулийн философи байдаг гэж бид нар үздэг. Миний гэдэг нь болохоор одоо аливаа хөтөлбөр эсвэл багшийн заах арга зүй ч байдаг юм уу те. Энэ зүйл бол өөрөө нөгөө тухайн хүүхдийн сонирхлыг ингээд татсан байх ёстой. Хүн өөрийнхөө нэг сонирхож байгаа дуртай зүйлээ харахаар л инээдэг үсттэй те. Тий. А тоглол гэдэг чинь юу вэ гэхээр тухайн одоо хүүхэд маань өөрөө нэг юм хичээл сургалтын процесс тэр хүн өөрөө нэг хийж үзэж тэрийг нэг юм ойлгодог шүү дээ тий. Оролцсон юмаа л хүн өөрийнх нь санаанаас гардаггүй ч байдаг юм уу тий. Тэгэхээр тэр хөтөлбөр сургалтын үйл явцад хүүхдийг оролцуулах гэдэг. А тэгээд суралц гэдэг нь болохоор өөрөө юу вэ гэхээр хүн өөрөө ингэ шамтах ёстой тий. Суралцах ёстой, оролцсон хүн тий сонирхсон зүйлээ хүн өөрийн болгож чаддаг шүү дээ тий. За эсрэгээр одоо суралцж чадах юм бол тий тухайн хүн өөрөө одоо сайн ирээдүйд тоглож амьдарч тий ингэж чадна тий. За өөртөө сэтгэл хангалуун байх юм бол бас ингээд гоё инээнэ гэдэг юм уу те. Нэг муруугаараа бас нэг юм утгатай нэг юм сурганы философи бас энэ дотор явж байдаг л би гэж одоо бид бүхэн хардаг гэсэн үг. Амьдралыг нэг юм үзэх үзэл байгаад байгаа юм. Одоо тал дүүрэн тал хоосон гэдэг нэг үзэл байдаг. А би бол илүү тал дүүрэн хараасай бүх асуудалд гаргалгаа шийдэл байдаг гэдэгт итгэдэг. Тэгээ яг ийм үзэгдлээр одоо багш ажилчдыгаа, сурагчдыгаа хараасай гэж хүсдэг. Тэгээд хүн өөрөө болох боломжтой гэж харж байвал бүх зүйл боломжтой л байдаг тий. Боломжгүй гэж бодох юм бол боломжгүй л байдаг. Тэгээд аль нь ч одоо тухайн хүний бодож байгаа өөрийнх нь зөв гэж үг бас байдаг тий. Тэгэхээр миний хувьд бол харьцангуй бас бүх зүйлийг боломжтой болгох талаас нь өөрийгөө илүү дайчилж хичээж явсан энэ чанар маань бас аав ээжээс одоо өгөгдсөн энэ чанар гэх юм уу тий. Илүү бас гүн сургуулийн маань өнөөдрийн энэ үйл ажиллагаа явуулж байгаа явцтай холбоотой болов уу гэж бодож байна. Күнз гээд одоо жишээ нь яагаад энэ нэрийг сургуульдаа өгөхөр болсон бэ? Күнз сургууль 2018 онд байгуулагдсан. Тэгээд тэрний өмнө би чинь оюутан байхдаа маркетингийн удирдлагын чиглэлээр суралцж төгссөн. Одоо тийм маркетингийн мэргэжилтэй юм биш үү? Тэ угтаа бол. За тэгээд ер нь бол аливаа юманд ингээд нэр өгнө гэдэг бол өөрөө богинохон, хүчтэй үйл ажиллагааг нь илэрхийлэхүйц. А дээрээс нь амархан тогтоогдохуйц тийм байх хэвээр. Тэгэхээр яг одоо Күнз гэдэг энэ эрхмийг бол дэлхийд даяараа мэддэг тий. Дорн дахины гүн ухаантан ийм хүн учраас яг энэ нэрээр нэрлэх нь бол оновчтой юм байна гээд. Яг олон нийтэд одоо зөв хүргэх талаас нь бодож энэ нэрийг өгсөн. А нөгөө талаасаа бас миний хувь хүний хувьд тэр Күнзийн бас нэг энэ зарим нэг одоо сургаалуудыг уншаад үзэхээр яг өөрийнхөө үнэт зүйлтэй бас нэг байгаа юм шиг бас харагддаг. Хувь хүнд нэг өөрийн гэсэн амьдралын зарчим хэнд ч байдаг л байх гэж би боддог. За би худлаа хэлэхгүй гэдэг ч юм уу. За би өдөр болгон хичээнэ гэдэг ч юм уу. Таны одоо яг амьдралдаа зарчим болгож мөрдөж явдаг зүйл юу вэ? Аа. За миний хувьд бол нэг юм өдөр болгоныг өөрийнхөө байж болох хамгийн сайнаар л гэдэг нэг ийм одоо Уриатай. Уриа гэх үү, одоо үзэл баримтлал гэх үү, зорилго гэх үү. За хааяа тэгээ явахаар жоохон ядардаг. Ер нь бол. Тэгэхээр хааяадаа бол сүүлийн үед бол нэг жоохон амс хийх те. Тэр нь бас нэг пауз авах энэ зүйлсүүд бол аягүй хэрэгтэй юм байна. Гэхдээ юу гэдгийг нэг юм харилцаж байгаа хүнтэйгээ те эсвэл одоо нөхөрлөж байгаа найзуудтайгаа ханилж байгаа ханьдаа ээж аавдаа те нэг тийм худлаа биш те өөрийнхөө байж болох хамгийн одоо сайнаар те ингээд нэг юм хандахыг эрмэлздэг гэх үү те нэг тийм нэг онцлог байгаа байх гэж бодож байна. Таны бол уг нь бол үндсэн мэргэжил бол маркетингийн салбарын хүн биш үү те? Тий, би бакалавраа бол маркетингийн удирдлагын чиглэлээр хамгаалсан. За магистраа бол бизнесийн удирдлагын чиглэлээр хамгаалсан. Тэгээд 2013 онд бол Монголд эргэж ирэнгуутаа Күнз гээд компаниг үүсгэн байгуулсан. Бакалавр магистр хоёр нь хоёулаа Хятадд юм уу те? Хятадд. Харбины технологийн их сургууль гээд одоо Хятад улсын шилдэг 10 их сургуулийн нэг нь л те. Тэгээ маш том одоо сургууль. Тэгээд тэр сургуулийн бас төгсөгч сая бас манай сургуулийн 12 сарын 5-нд нэг үйл ажиллагаа болсон. Тэгээ Монгол улсаас бүр гадаад улсаас одоо шилдэг төгсөгч гэдэг ийм одоо тодорхойлолтоор намайг урьж бас нэг илтгэл тавиулсан. Тэр чинь бас нэг ингээд зүгээр нэг өөрийгөө гэхээс илүүтэйгээр те гадаад улсын одоо нийт төгсөгч дундаас ингээд сонгоод тэгээ хүрч ирж ингээд нэг юм сургуулийнхаа үйл ажиллагаан дээр илтгэл тавихыг уриулах нь бас нэг Монгол улсынхаа нэрийг бас нэг гаргачлаа да. Тийм байна. Тэргүүрээ бас нэг юм нэг өөрөөрөө бахархах ч гэдэг юм уу нэг тийм мэдрэмж төрдөг юм билээ. Монголчууд хэр их төгссөн бэ? За олон биш дээ. Ер нь бол нэг 20 дотор байгаа болов уу. Аха. Хятаддаа технологийнхоо бас шилдэг 10-таа ордог гэдэг чинь одоо тэр олон хүн амтай Хятадын топ 10 их сургуулийн нэг нь гэсэн үг. А бүр зөв ганцхан технологиороо биш байх нь шүү дээ тий. Бүр Хятадын топ 10 юм. тий нийт 55 мянган оюутан суралцдаг. Тэгээд сансар судлалын чиглэлээр дэлхийд хоёрт ордог. Тэгэхээр үнэхээрийн одоо томоохон дэлхийн хэмжээний том лаборатори тий ирээдүйн чиг хандлага бол одоо Хятадд байна. Тэр дундаа одоо миний төгссөн одоо энэ сургууль дээр бол томоохон тийм технологийн шинэ шийдлүүд гайхалтай өөрчлөлтүүд бол тэнд хийгдсэн байл. А ерөнхий боловсрлоо болохоор. За, миний ерөнхий боловсролыг ярихаар би чиг олон их сургууль одоо дамжсан уу? Дамжиж суралцсан түүхтэй. Таван сургуулийг одоо дамжиж суралцаж, энэ тэнд ингээд суралцж явсан. Тэгээ тэрийг ч бас би ингээ харахаар нөгөө түрүүн ярианы эхэнд би бас хэлсэн тий. Ус мэт бай гэд. Тэр чинь өөрөө нэг юм дасан зохицох чадвар өөрөө сайн болцсон юм шиг тий. Тэр төрлийн бас онцлог бас байгаа юм шиг. Зөв өнцгөөс нь харах юм бол тий. А нөгөө талдаа тэр өөрөө яг нөгөө хүүхэд гэдэг өөрийнхөө өнцөг талаас харах юм бол асар одоо хэцүү байсан. Одоо сайн найзууд, ангийн одоо тийм найзууд ингээ багатай. Яг тэгвэл ингээ 2 3 жил найзлал явж байтал нөгөөдөх нь солигдоол тий. Дахиад солигдоол ингээ явцсан. Тэгээд хамгийн анх Хятад Монголын хамтарсан Найрамдлын сургуульд 32 дугаар тойрог гээд байдаг. Тэнд бол одоо нэгдүгээр ангидаа анх суралцж байлаа. Тэгээд тухайн одоо сургууль маань бол 32 дугаар тойргийн тэнд ийм гэр хороололтонд. Тэгээд анги нь бол дотроо одоо гал түлдэг зуухтай. Шал нь ийм бетонон. Тэгээд модон ширээ сандалтай. Тэгээд ийм модон самбартай тий. За тэгээд гадаа нойлтой гэсэн үг. Өдрийн хоол мол байхгүй тий. За тэгээд ер нь бол тухайн үед суралцж байхад бол хятад багшаасаа хамгийн их айж одоо хамгийн анхны ханзаа сурч байлаа. За тэгээ би чи өөрөө монгол хүн. Тэгээд монгол хүн учраас тухайн үеийн одоо сургууль маань дан одоо хятад хэл дээр хичээлүүд нь ордог байсан. Тийм учраас хоёрдугаар ангид ордог жилээс намайг 28 дугаар дунд сургуульд дахиад бас нэгдүгээр ангид давхар суралцуулж эхэлсэн. Тэгээ хүн надаас аль сургуульд сурдаг вэ гэхээр хятад сургуулийн хоёрдугаар анги, монгол сургуулийн нэгдүгээр анги гэж хариулдаг. За тэгээд нөгөө хоёр сургуулийн одоо хөтөлбөрөөр хичээллэхээр одоо аягүй хүн цүн хүүрч явдаг. Одоо хоёр сургуулийн хоёр хөтөлбөрийн хүн цүн хүүрч явдаг. Тэгэл өглөө гараал орой болтол ингээ хичээл суудаг. Асар их ядардаг тий. За тэгэл одоо автобусны асуудал, хоол ундны асуудал, тухайн хоёр сургуулийн хөтөлбөрийн хувьд хоорондоо таарах таарахгүй асуудлууд гээд тий. За тэгээд ер нь бол ингээ таван сургууль шилжээд би сүүлд одоо Хятад улсад 7 жил амьдарсан. За тэр үед бол Харбин хот дахь Монгол оюутны салбар холбоог үүсгэн байгуулад за өөрөө тухайн үед бол удирдах зөвлөлийн нэг гишүүнээр нь ажиллаж байсан. За тэр үед бол бас Харбин хотод ирж байгаа монгол оюутнуудыг бусад улс орны оюутнуудтай ингээ харьцуулаад хараад үзэхэд өрсөлдөх чадвар аюу сул байсан. Ер нь бол энэ тал дээр анхаарах шаардлагатай юм байна. Одоо би өөрөө бас Харбины технологийн их сургуулийн Монгол дахь албан ёсны төлөөлөгчөөр хоёр дугаар курст байж байхдаа ажиллаж эхэлсэн. За яг өөрөө ч гэсэн ингээд өсвөр насны хүүхдүүдийг хамт одоо Харбин технологиг сургахаар авчирж ирсэн гэсэн үг. Тэр үед бол одоо дөнгөж аав ээжийн өврөөс гэрээсээ гараад тий эрх дураараа ирж байгаа хүүхдүүд маань одоо юу гэдгийг бар сав орох тий зодоон зохион хийх, хичээл хунараа хийхгүй байж байгаа сургуулиасаа хөөгдөх тийм зүйлсүүдтэй би нүүр тулсан. Тэг яагаад одоо ийм зүйл болоод байгаа юм бэ? Энийг өөрчлөхийн тулд би юу хийж чадах вэ гэх тээ. За тэгээд араас нь би бас нэг Тунлявын 5 дугаар дунд сургууль гээд байдаг. Тэр дунд сургууль дээр бас нэг очихны завшаан гараад очиж байсан. Тэгээ очтол 2-оос 9 дугаар ангийн нэг 12 хүүхдийг нэг танхимд оруулаад сургачихсан. За хятад хэл заагаад байгаа юм. Тэгээ яг хуу тухайн сургуульд очиод тэгээ суралцна гэдэг чинь сайхан хятад хэлтэй болж байгаа юм. Гэхдээ тэнд бол одоо байгалийн ухааны суурь хичээлүүд, шинжлэх ухааны хичээлүүд те. За Монголын түүх, Монгол ёс заншил гээд монгол хүн байх ёстой гэсэн энэ хичээл судлагдахуунууд бол тэр аяараа одоо орхигдож байсан гэсэн үг. Тэгээ би эргээд өөрийнхөө амьдралыг нэг хараад тэнд байж байгаа хүүхдүүдийг нэг хараад тэнд одоо Харбинд сурч ирсэн оюутнуудыг бас нэг харж үзээд те. Энийг өөрчлөхийн тулд юу хийж чадах вэ гээд. За тэгээд нэг юм сургууль байгуулчих юм бол те над шиг хүүхдүүд одоо ийм хүндрэл бэрхшээл сорилттой нүүр тулахгүйгээр явах боломжтой юм байна гээд. Күнз сургуулийг харах юм бол би яг л нөгөө хүүхэд байхдаа өөрөө мэдэрч ирсэн тэр мэдрэмжүүд тий наад зах нь одоо энэ хоол үйлдвэрлэлийн хэсэг дээр тий хүүхэд ингээ өлсөж болохгүй юм байна. Аа сайн хоол идэх ёстой юм байна тий. Тэр нь өөрөө одоо хэр нөлөөтэй вэ гэдгийг өөрийн биеэр мэдэрсэн учраас энэ болгон деталь зүйлсүүд дээр бол аягүй сайн анхаарч ажилладаг л гэсэн үг. Тэгэхээр күнз сургуулийг үүсгэн байгуулсан шалтгаан бол оюутан байхдаа бодож олсон. Ирэнгуутаа 2013 онд Күнз гээд компанийг үүсгэн байгуулад за Күнз компани бол өөрөө Күнз боловсролын төв гэж байдаг. За өнгөрсөн одоо 13 жилийн хугацаанд бол 20 мянга орчим хүнд. богино хугацааны одоо их тодлын ийм сургалтанд хамруулж чадсан. Одоо хүүхдийн тоогоор бол магадгүй хамгийн олон хүүхдийг сургаж чадсан ийм сургалтын төв байх гэж хардаг. За тэр суурин дээрээсээ үндэслээд 2018 онд күнз сургуулаа байгуулж байлаа. Тэгээд оюутан байхдаа л мөрөөдөж исэн. Тэр мөрөөдлөө би 18 онд одоо биелүүлээд тэгээ амжилттайгаар одоо 8 дахь жилийн жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Күнз сургуулийн хувьд бол одоо өөрийн гэсэн үнэт зүйлтэй. Тэр үнэт зүйл бол миний хувь хүний амьдралтай аягүй их холбоотой. Жишээ нь нэгдүгээрт бол бид нар хүндлэл гэдэг үнэт зүйлийг одоо хамгийн их чухалчилдаг. Миний хувь хүний философи ч гэсэн хүндлэл байгаа газар ингээд амжилт оршино гэдэг ийм одоо үзэл баримтлалтай. Ер нь л одоо ингээд нэг юм хүндлэлгүй харилцаа цаашаа нэг урт хугацаанд үргэлжилдэггүй шүү дээ. Тэгэхээр ер нь бол күнз сургуулийн хувьд бол яг малгай үнэт зүйл бол хүндлэл. Энэ нь өөрөө одоо багшаа хүндлэх ёстой, тий. Шавь нь одоо эцэг эхийгээ тий багшийгаа хүндлэх ёстой. Буцаагаад багш нь хүүхдээ тий эцэг эхчүүд нь ч ялгаа байхгүй одоо хүүхдийнхээ ярьж байгаа зүйлсийг одоо сайн сонсож хүндэлж сонсдог байх ёстой. Үл тоомсорлох биш, үл хайхрах биш тий. Тэгээ ер нь бол хүний хөдөлмөрийг хүндэлж чаддаг тий. А та тийм иргэдийг бий болгоно гэдэг энэ өнцөг талаас бол нэгдүгээр хүнд зүйл маань хүндлэл. А хоёрт бол бид нар чин сэтгэл гэдэг ийм үнэт зүйлтэй. Одоо энэ өнгөрч байгаа цаг хугацаа бүх зүйлийг өөрийнхөө байж болох хамгийн сайнаар өнгөрүүлэх ёстой гэж үздэг гэсэн үг. За тэгээ хамгийн сүүлийнх нь бол одоо эрч хүч гэдэг үнэт зүйл байна. Күнз сургууль маань одоо богинохон хугацаанд маш өндөр одоо өсөлт өөрчлөлтийг бид нар бий болгож чадсан гэж хардаг. А энэ бол гурав дахь энэ үнэт зүйл буюу эрч хүч гэдэг үнэт зүйлтэй бид нар одоо өдөр тутамдаа энэ зүйлийг бодож одоо явдаг. Номын сан дотроо бас хүүхдүүдэд зориулаад мөрөөдлийн одоо нэг шүүгээ бид нар хийж өгч байгаа. Тэр дотор хүүхдүүд маань одоо мөрөөдөж байгаа мөрөөдлөө бичээд шилэн хоргон дотор хийх. Тэгээ хийчээд 20 жилийн дараа тэр хоргон дотроо эргэж ирээд өөрийнхөө мөрөөдлийг дахиж задалж харах ёстой. Тэгээ мөрөөдөл нь биелсэн үгүй юу гэдгийг одоо 20 жилийн дараа бид нар бас харах тэр одоо торгон мөч хурдан ирээсэй л гэж одоо хүсэж байна да. Одоо ер нь күнз сургуулийг нийтдээ хичнээн ангийн хичнээн бүлэг байдаг ба. Күнз сургууль 25-аас 26 оны хичээлийн жил дээр 40 бүлгийн 1080 сурагчтай үйл ажиллагаа явуулж байна. Анги болгоноос тий 1 2 3 4 гэж. Нэгдүгээр ангийн бол одоо 6 бүлэг байна. Хоёроос за 7 дугаар анги хүртлээ бол дөрвөн бүлгүүд байна. За 8-аас ахуулаад 3 бүлэг. Тэгээ 9-өөсөө 9 10 дугаар ангиуд дээр бол 2 2 бүлэг, 11 12 бол 1 1 бүлэгтэй гэдэг ингээд нийтдээ 40 бүлэгтэй үйл ажиллагаа явуулж байна. За нийтдээ яг үндсэн ажилчдын тоо бол 133 үндсэн ажилтантай. За гэрээт бол 47 ажилтан ингээд нийтдээ 180 хүнтэй том бүрэлдэхүүн ажиллаж байгаа. Тэгээд өнгөрсөн хугацаанд бол күнз сургуулийн хувьд яг энэ сургуулийн тогтолцоо менежмент талаас нь хараад үзэх юм бол нэгдсэн менежментийн тогтолцоог амжилттайгаар нэвтрүүлсэн. За тэр нэгдсэн менежментийн тогтолцоог нэвтрүүлж чадсанаараа болвол хүчирхэг удирдлагын баг өөрөө бий болдог. Аливаа одоо сургуулийг амжилттай удирдахын тулд бол менежерүүд өөрсдөө хүчтэй байх хэрэгтэй байдаг. Удирдлага хүчтэй байх хэрэгтэй байдаг. А тэгэж байж ээж одоо тэр доор энэ олон хүнтэй баг бүрэлдэхүүнтэй энэ үйл ажиллагааг тогтмол дэмжлэг үзүүлж те шаардлагатай туслалцаа дэмжлэгийг одоо тухайн цаг үед нь үзүүлж ингэж одоо ажиллах шаардлага тулгардаг. Тэгэхээр магадгүй 8 жилийн хугацаанд күнз сургууль өндөр өсөлтийг үзүүлсэн гэдэг чинь тий. Тэрний нэг нууц нь бол хүчирхэг удирдлагын баг. Би их сайн одоо юм багийн гишүүдтэйгээр азтай одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа гэж хардаг. Тэгээ би бол нэг тийм ил тод нээлттэй тий. А болохгүй зүйл байвал нээлттэй хэлж ярилцаа. Та тэрийг нь засаж сайжруулаа явдаг ийм тасралтгүй процесс. Энийг зөв удирддаг ийм тогтолцоо манай сургууль дээр байх ёстой л гэж хардаг. Хэн нэгэн хүнээс хамаарсан биш. Тэ? Болохгүй байгаа зүйл нь өөрөө тэр нь илрээд харагддаг. Шаардлагатай дэмжлэг туслалцааг цаг алдалгүй тэр хэсэг дээр үзүүлж чаддаг тий. А ийм одоо амьд ийм байгууллагын тогтолцоо, амьд ийм одоо байгууллагын зөв соёл өөрөө одоо тухайн байгууллага амжилтанд хүрэх эсэхийг шийддэг л гэж хардаг. Ерөнхий боловсролын сургууль буюу 10 жилд за үндсэн буюу суурь хичээлүүд гэж одоо яг үндсэн хичээлүүд байдаг шүү дээ. Эд нар бол ингээд мэдээж сургууль болгон адилхан те, математик, англи хэл, монгол хэл гэл ингээл явдаг байх. А күн сургуулийн хувьд магадгүй бусад сургуулиудад байхгүй тийм хичээл гэж байдаг. Күн сургуулийн хувьд бол бид нар сайжруулсан цөм хөтөлбөрийг хийж хэрэгжүүлдэг. Сургуулийн хувьд бол сайжруулаад ингээ явж байгаа. Өөрсдөө сайжруулах. Тий. Тэгээд англи хэлний хөтөлбөрийг бол 3 дугаар ангиасаа ороод явж байгаа. За хятад хэлний хичээл бол 1 дугаар ангиас ороод явж байгаа. Нэмэлтээр маш олон төрлийн одоо дугуйлан секцүүд хичээллэх юм боломжтой. Аль болох юм сонголтоор нь бүх юмнуудыг нь оруулж хичээдэг. За нэгдүгээр ангийн хүүхдүүд төр бол заавал суралцах одоо хичээлээр бол гимнастик хичээлийг оруулдаг. Нөгөө хүүхэд жоохон байж байхдаа уян хатан чадвар те энэ зүйлсүүд өөрсдөө ингээд сайн байх ёстой гэдэг. Хоёрдугаар ангид нь бол ороод ирэхээр нь бид нар бүжгийн одоо ийм заавал суралцах хичээл бас ордог. За гуравдугаар ангидаа бол жүдогоор заавал хичээллүүлдэг. Тэгээд бид нар дараа жилийнхаа бас хичээл төлөвлөлтийг бас хийж байна. Тэгээ энэ дээр бол ширээний теннисээр бас нэлээдгүй олон хүүхдүүдийг нэг үе дээр бас нэг заавал суралцах ангиар оруулчвал гэсэн бас нэг юм төлөвлөгөө байна. Анги анги болгон дээр спортын ийм одоо чадваруудыг эзэмшүүлээд явах юм бол ер нь бол бүх төрлийн спортын элдвэртэй болчихно шүү дээ, тэ. Яг зөв. Дээрээс нь морин хуураа тоглож. Тий 10 дугаар ангид ороод ирэхээр морин хуур зайлшгүй. Бидний сууж байгаа яг энэ сургууль бол яг өөрийн байр юм уу те? Энэ сургуулийн? Тийм, өөрийн байр. Тэгээд дахиад ингээд блокоор өргөжүүлсэн байсан уу те? Одоо А блок, Б блок гэдэг шиг. Тэгсэн. Бид хэд бас яг хажуу талдаа яг л энэ ковидын дараалалтай энэ чинь Орос улсын зориулттай барилга байсан. Бид нар өөрсдийн гэсэн юм бүжгийн одоо урлагийн юм залтай. За чирэгжүүлэх зал гэдээ бас ингэ байж байгаа. За бүр яг ийм олон улсын стандарт хангасан одоо спорт залтай болох юм шаардлага Бэнжингийн индексийн судалгаа гэж хийгээд тухайн үед чинь яагаад тэр Бэнжингийн индексийн судалгааг хийсэн бэ гэхээр ковидын дараахан. Тэгээд нэг 23 оны 2 сард бид нар Бэнжингийн индексийн судалгаа хийсэн. А тэр үед бол ковидын үеэр хүүхдүүд аягүй их унтаад өндөр болцсон. 10 хүүхд тутмын 8 нь бол ер нь өндрийн хувьд бол асуудалгүй. Хэвийн өндөртөө, хэвийнээс илүү өндөрт. 10 хүүхд тутмын 2 нь бол одоо байх ёстой өндрөөс арай намхан тий. 10 хүүхд тутмын одоо 7 хүүхэд нь бол жингийн одоо илүүдэлтэй болцсон. Байх ёстой жингээсээ одоо зарим нь нэг юм дутуу ч юм уу те. За 10 хүүхд тутмын 3 нь бол хэвийн. А тэгээд нөгөө биеийн жингийн индекс гэдэг чинь юу вэ гэхээр өндөр жин хоёрын хоорондын харьцуултыг ингээ хардаг. За тэгээд дээрэс нь одоо биеийн галбирын судалгаа гэж байдаг. Тэрийг бас ингээд хараад үзэнгүүт 10 хүүхд тутмын 8 нь одоо чинь ийм асуудалтай байсан. Тэгэхээр яг л нэг юм спорт зал хурдхан шиг барьчихъя гэдэг юм сэдлээр 23 оны 2 сард бас нэг шийдвэр гаргаад тэгээ явж байгаа тэр нь өөрсдийнхөө байгаа нөөц бололцоондоо тааруулаад бас сургууль өргөтгөлийн барилгыг бас багагүй өндөр юм чаленжтай нүүр тулж амжилттайгаар бас одоо яг л өөрийнхөө хүссэн хэмжээндээ сургууль гэж ийм л байх ёстой гэдэг бүх төсөөллөөрөө зураг хийж байгаад одоо өргөтгөлийн барилгаа бас амжилттай ард нь гарч дуусгасан байна. Одоо хүүхдүүдийн хоолны заал тий хими физикийн лаборатори, мэдээлэл зүйн танхим тий бусад анги танхим, урлаг заал, спорт заал гээд энэ зүйлсүүдийг нэг мөр шийдье гэдэг ийм одоо зорилгыг агуулад тэгээд төсөл маань бас нэлээн өргөн цар хүрээтэй ийм төсөл болж хувирсан. Тэгээд нэг 2 жилийн хугацаанд бол анхны нөгөө зураг зуруулахаас ахиулаад тий тэгээд барилга баригдаад ашиглалтанд орох хүртэлх одоо энэ хугацаа өнгөрсөн байна. Күнз сургууль боловсролын тогтолцоонд бусад одоо хувийн сургуулиуд ч бай, төрийн сургуулиуд ч бай, аль ч сургуулиудтай харьцуулаад харахад ямар манлайллыг үзүүлэхийг зорьдог вэ? За, боловсролын салбарт бид нар үзүүлэх ёстой манлайлал гэдэг зүйл бол. Гаргаж байгаа нөгөө бүтээгдэхүүнээрээ гэдэг шиг те. Тэр зүйл нь л одоо гүнт сургууль ямар хэмжээнд явж байгаа вэ гэдгийг бол илэрхийлэх ёстой байх. Тэгэхээр бидний хувьд бол гүнт сургуулийн хамгийн анхны төгсөгчд энэ хичээлийн жил төрөн гарч байна. Гүнт сургуульд одоо 12 дугаар ангид 22 сурагч суралцж байна. Тэгэхээр ямар ч байсан одоо 8 дугаар ангиас орж ирсэн дийлэнх хүүхдүүд нь байгаа. Өнгөрсөн хугацаанд бол өөрсдийнхөө байж болох хамгийн сайнаар хичээж 12 дугаар анги, 11 дугаар ангид нь байж байхад бид нар гурвалсан уулзалтыг зохион байгуулдаг. За тэр уулзалтанд бол сургуулийн захирал те, сургалтын менежерүүд, нийгмийн ажилтан, хүмүүжлийн менежерүүд те. За дээрэс нь анги удирдсан багш, ингээд ахлах багш гээд яг тухайн хэсэг дээр ингээд хамаарч байгаа хамгийн чухал улсууд нэг дор суугаад хүүхэд өөрөө оролцоод те, эцэг эх асран хамгаалагчид нь хамт хүрч ирээд нэг нэгээрээ бид нар ингээд уулздаг гэсэн. Тэгээд тухайн хүүхдийн сургуульд ирсэн ирц нь ямар байгаад байгаа юм, гэрийн даалгаврын бэлтгэл нь ямар байгаад байгаа юм, өнгөрсөн хугацаанд аль судлагдахууны хичээл дээр явцын шалгалт те, тэр дүнгүүд өөрөө яг ямар байсан, тухайн хүүхдийн хүүхдийнх нь хувьд те сайн зүйлс нь юу байсан, сайжруулах зүйлс нь юу байсан бэ гэдэг. За ингээд ер нь бол оролцогчдыг нэгдсэн нэг ийм одоо ойлголттой, зорилготой болгох юм гурвалсан уулзалтыг бид нар зохион байгуулдаг. Тэр уулзалтаар бол хүүхдүүд маань бас яг одоо юу гэдгийг зарим нэг сурагчид маань утас их тоглодог те, хичээлдээ жоохон идэвхмүү ингээ байсан бол уулзалтын дараагаар бол илүү зорилгоо ойлгосон, аав ээжийгээ хайрласан те. Зарим нэг сурагчид маань яг тэр гурвалсан уулзалтан дээр бол уйлах тохиолдол ч байдаг. Зарим нэг эцэг эсрэг хамгаалагчид маань хүүхдтэйгээ яг тэр уулзалтан дээр цоо шинээр танилцж байгаа юм шиг бас ийм нөхцөл байдлууд ч бас ажиглагддаг. Тэр гурвалсан уулзалтыг хийснээрээ болвол одоо энэ яригдаж байгаа ээж аав нь яг ямар хүлээлттэй байгаад байгаа. Хүүхэд өөрөө одоо ямар хүлээлттэй байгаад байгаа тий. Яг мэргэжлээ зөв сонгосон уу үгүй юу? За тэгээд сургуулаа яг зөв сонгосон уу үгүй юу? Материалаа яаж явуулах гээд байна. Сая бас гурвалсан уулзалтын дундуур миний нэг ажиглагдсан зүйл бол зарим нэг хүүхдүүд маань бол элсэлтийн шалгалт өгөх сонирхол нь аягүй их буурсан юм байна. Тий. А яагаад ингээд элсэлтийн шалгалт өгөхгүй гэдэг юм бэ гэхээр багшаа би ингээд хятад л суръя гэж ингэж бодож байгаа. Тэгээ би ер нь элсэлтийн шалгалт өгөхгүй гэж бодож байгаа. Тэгээд одоо бүрэн дунд боловсролын гэрчилгээг аваад тэргээрээ болвол би хятад улсад суралцнаа гэж хэлээд байгаа. Тэгтэл одоо бидний энэ одоогийн нөхцөл байдал, энэ геополитикийн нөхцөл байдлыг ингээ харах юм бол тий одоо Америк, Иран, Израиль гээд ингээд энэ улсууд дээр дайн дэгдэж чинь тий. За энэ дайн өөрөө даамжраад явбал одоо өөр гадаад улсад суралцах боломжгүй болоод иргэд хүүхдүүд маань Монголд бас ирэх магадлалтай. За ковидын цаг үе ч гэсэн та бүхэн бас санаж байгаа байх тий. Тэр чинь цар тахал гараад эргээд одоо Хятад улсаас Ухангийн хотоос тусгай нислэгээр тий манай монголчууд бас эргээд ирж байсан ийм түүхтэй. Тэгэхээр ийм нөхцөл байдал бас дахиад давтагдах магадлалтай учраас аль болох бас хүүхдүүдэд элсэлтийн шалгалтыг нь өгүүлчих тий. Одоо ингээд сонголтоо бэлтгэх тий. За нэгдүгээр хаалгыг онгорхой орхичих, хоёрдугаар хаалгаа онгорхой орхичих. Ингээд бүх хаалганы түлхүүрүүд нь өөрийнх нь карманд байж байдаг. За эхний хувилбар болохгүй бол дараагийн хувилбар, болохгүй бол дараагийн хувилбар гэдэг энэ байдлаар юмаа бас хараарай гэдэг байдлаар зөвлөгөө зөвлөмжүүдээ өгөөд бас ажиллаж байна. Тэгээ хүүхдүүд маань бас сүрхий одоо сая CSCA гэдэг. За хятадаар бол CISA шалгалт гэж хэлээд байгаа. Хятад улсад одоо бакалаврын зэрэгт суралцахаар явах гэж байгаа гадаад одоо хүүхдүүдийн хувьд бол зайлшгүй өгөх ёстой. Одоо байгалийн ухаан, нийгмийн ухаан тий. За математик, физик, хими гэдэг ийм таван судлагдахуунаас өгөхдөө англи хэл болон хятад хэл дээр ингээд сонгоод өгөх боломжтой байдаг. Тэгээд сая бол манай энэ хятад улсад суралцах гэж байгаа 17 сурагчдаас СИСА-гийн шалгалтыг өгөөд маш өндөр оноонуудыг авч чадлаа. Тэгээ энэ нөгөө анхны удаа энэ СИСА-гийн шалгалтууд авахагдаж байгаа. Тэгэхээр бусад одоо Монгол улсад суралцж байгаа хүүхдүүд эсвэл бусад орны одоо энэ хүүхдүүд хэрхэн тэр СИСА шалгалтын дүнгүүд өгөгдсөн те. Тэрний талаар бас мэдээлэлгүй учраас би нэг харьцуултгүй л байна. Гэхдээ бидний одоо санасныг бодох юм бол хими, физик, математикийн оноонууд дээр 80-аас дээш оноонууд авч ийнэ гэдэг бол маш сайн үзүүлэлт гэж харж байгаа. Тэгээд эцсийн дүндээ бол төгсөж байгаа хүүхдүүдэд ч гэсэн үргэлж хэлдэг. Төгсчөөд эргээд одоо гадаад улсад очиж суралцж болно тий. Сурсан мэдсэн зүйлсээ эргээд бас ирээд улс эх орондоо бас нэг хэрэгтэй зүйлс хийх тал дээр анхаараарай тий. Бид нар эргээд одоо юу гэдгийг гадаад улсад очиж тасралтгүй амьдрах нь бидний бас зорилго биш шүү гэдэг талаас нь бас хэлдэг. Эргэж ирэх ёстой гэдгийг захидаг гэх юм уу? Эх орондоо хэрэгтэй хүн шүү гэдгийг сануулдаг гэж үү. Ер нь зүгээр тухайн <clears throat> жишээ нь боловсролын сургууль, ерөнхий боловсролын сургууль байлаа гэж бодоход тухайн боловсролын сургуулийн одоо гаднах байдлаас нь авахуулаад те одоо сургуулийн барилга гэж байгаа гэсэн үг шүү. Гаднах үзэмж гэдэг нь бол. За тэгээд ингээд дотогшоо ороод хүүхдүүдийн ямар байгаа байдал те одоо анги танхимын орчин, за магадгүй цаашлаад нөгөө хоол унд одоо тэр нөгөө унтаахай айч гэдэг юм уу те ингээд янз янзын нэг ийм гоё гоё шинэлэг юмнууд байна шүү дээ. Эд нар бол цэвэр багш нар одоо удирдлагатай шууд холбоотой зүйл үү? Тийм шүү дээ. Шууд тэгэж харж болох уу? Ер нь зүгээр харж болно. Одоо нөгөө нэг айл гэрийн арчаа эзэгтэй хүнээс гэл тэгдэг шиг шууд тийм өнцгөөр харчихаж болох уу те? Би бол тэгж харж болно гэж хардаг. Яагаад гэхээр одоо би түрүүн бас нэг яриан дунд эцэг эсрэг хамгаалагчдаас нэг юм сэтгэл ханамжийн судалгаа авдаг. За сүүлд одоо гүн сургууль өөрөө 130 үндсэн ажилтантай үйл ажиллагаа явуулж байна тий. За ингээд орж ирж байгаа шинээр орж ирж байгаа багш нараас ч гэсэн бид нар ингээд саналууд ингээд асуудаг. Орж ирэхээр яг юу нь өөр вэ гэдэг тий. За тэгэнгүүт гүн сургуулийг бол тодорхойлдог нэг зүйл нь бүх зүйл нь аягүй тодорхой юм байна гэдэг. Тодорхой байдал тий. Энэ зүйл бол ингээ аягүй гоё цэгцтэй байна тий. Юм хийхэд юм тодорхой бус зүйл байхгүй байна гэж ярьдаг. А дээрэс нь одоо саяны энэ хөтөлбөр энэ зүйлсүүдийг бид нар туршиж байна гэдэг чинь түрүүн би нэг үнэт зүйл дээр бас хэлж ирсэн. Ер нь бол нэг юм өөрчлөлтөнд бэлэн байгаа байдал, хувьсахад бэлэн байгаа байдал яг манай сургуулийн бас нэг онцлог юм бэл. Онцлог юм бэл. А дээрэс нь одоо юу гэдгийг мэдээлэл дамжуулалт гэдэг энэ хэсэг бол одоо сүүлийн үед бол хамгийн тийм давуу тал болж хувирч байна гэж харж байгаа. Яг тэгэхээр Күнз сургууль өөрөө e-school гэдэг ийм платформ ашигладаг. А дээрэс нь сошиал одоо Facebook ийм чатуудыг ашиглахыг бид нар бас дэмждэггүй. Тэгээ мэйл ашиглалтыг дэмждэг тий. А мэйл ашиглалт чинь бол мэдээлэл дамжуулалтын хувьд бол хамгийн зөв бөгөөд үр дүнтэй аргачлал гэж хардаг. Одоо аливаа үйл ажиллагаа явлаа гэж бодоход тухайн үйл ажиллагааны талаарх мэдээллийг 2-7 хоногийн өмнө явуулаад, 2 хоногийн өмнө явуулаад тий. Үйл ажиллагаа нь болоод дуусангуут нь зураг хөргийг нь явуулаад, тайланг нь явуулаад тий. Ийм нэг юм мэдээлэл дамжуулалтын хувьд энэ оролцогчдыг мэдээллээр хангах тий. Энэ тогтолцоо өөрөө бас аягүй тийм чухал юм байна л гэж хараад байгаа. Одоо ингээд сургууль яг үйл ажиллагаа эхлүүлээд 8 жил болчихлоо шүү дээ тий. Тэгээ яг энэ 8 жилийн хугацаанд за яг мэдээж яг өөрийн гэсэн байртай болно гэдэг бол хамгийн том одоо зорилго зорилтууд нөгөө талаар бахархлуудын нэг баг. А яг хүүхэд нэгдүгüрт гэдэг одоо үзэл баримтлалтай шүү дээ. Тэр утгаараа яг энэ 8 жилийн хугацаанд та бүхний одоо Күнз сургуулийн удирдлага болон багш нарын хийж чадсан хүүхдүүд рүү чиглэж хийж чадсан энэ зүйл бол хамгийн чухал шүү гэж бахархаж явдаг зүйлээ нэрлээч гэвэл юу нэрлэх вэ? Маш олон зүйлсүүд л ингээл харагдчихл байна л даа. Тэгэхээр мэдээж одоо энэ хүүхэд нэгдүгüрт гэдэг зарчмын дагуу бол бид нар сонгон шалгаруултаас авахуулаад багш нараа багаа бүрдүүлэх дээр бол маш их анхаардаг. А дээрэс нь хөтөлбөрийн шинэчлэл, багшийн ажлын байран дээрх энэ хөгжилтэй энэ зүйлсүүд дээр бас онцгойлон бас анхаарч байна. За тэрнээс гадна юу гэдгийг энэ шинэ сургуулийн өргөтгөлийн барилгын ажлыг хийхдээ яг л энэ өнцөг булан тохой бүр те яг хүүхдэд хэрэгтэй байх талаас нь аюулгүй орчинд хичээллэх те байх талаас нь бүх зүйлийг бодолцож хийсэн. А тэр дундаа одоо юу гэдгийг хоол үйлдвэрлэлийн хэсэг дээр бид нар сая хийхдээ бол гал тогоогоо дундаа төлөвлөөд хоёр тийшээгээ хоол тараалт хийдэг ийм системээр хоолны танхим машин төлөвлөсөн. За ингэснээр одоо нөгөө хүүхдүүд маань одоо юу гэдгийг хаа байсан 10 цагаас эхлээл өдрийн хоолоо идээл 2 цагт хоолоо идэж дуусгах ёсгүй шүү дээ тий. Тэгэхээр 11 хагасаас одоо 1 цагийн хооронд цаг 30 минутын хооронд одоо энд байж байгаа 1200 гаруй тий улсууд бүгд хоол ундаа идээд ингээд дуусгах ёстой гэдэг байдлаар зохион байгуулалт хийгдэж байгаа гэсэн үг. А дээрэс нь юу гэдгийг хүүхдүүдийн энэ аюулгүй байдал талаасаа Күнз сургууль дээр бас нэг онцлог байж магадгүй. Тэр нь энэ сургуулийн үүдэнд бид нар нүүр таних системийг бүртгэсэн. Энэ бол яг хүүхдүүдийн энэ аюулгүй байдалтай шууд холбоотой. Нэгдүгээрт одоо яг тухайн сургуулийн хүүхэд яг орж ийн үү, гарч ийн үү? Хэн дуртай нэвтрэхгүй байх юм нэвтрэхгүй. Тэгээд гадны хэн нэгэн хүн орж гарч ийн үгүй юу? Энэ бүх зүйлсүүд бол давхар давхар юм хяналттай. Гадаа харуул байна. Дотор бас оруулахдаа ингээ хянаж байна тий. А дураараа одоо юу гэдгийг тухайн хүүхэд чөлөө аваагүй байж тий хичээл дундуур гарах боломжгүй тий. Гээд хяналтын энэ тогтолцоог өөрөө яг энэ нүүр таних системээр дамжуулаад технологижуулсан нь маш зөв боллоо л гэж харж. Дээрээс нь нэрээ хүн сургууль чинь өөрөө нэг юм сонирхолтой хөтөлбөртэй шүү дээ. Бид нар унтаахай гэдэг хөтөлбөр тий хэрэгжүүлдэг. Тэгээд энэ хөтөлбөрийн талаар би бас өөрөө ярих аягүй дуртай. Унтаахай хөтөлбөрийг бид нар чинь нэг 22 он хавьцаа байхаа хэрэгжүүлсэн. Тэгээ 22 онд бол хэрэгжүүлж байхад нэг 10 минут, 15 минут унтуулдаг байсан. Одоо бол өдөр болгон хүн сургуулийн нийт сурагчид 20 минут унтаж байгаа. Ангидаа нэг юм агаар оруулах тий. А эсвэл хүүхдүүдийг яг унтахын өмнө бол нүдний цэцгэл хийлгүүлээд байгаа. Одоо яг ингээд хичээл хийж байгаад хүүхдүүдийн хараа дэлгэцний хамаарлаас шалтгаалаад нэлээдгүй бас одоо муудаж байна. Тэгээ энэ үед бол яг унтахын өмнө нэг талаасаа тайвшрах, нөгөө талаасаа бол энэ харааны чадварыг нь бас нэг дэмжих зорилгоор нүдний цэцгэл хийлгүүлээ тайвшруулаад тэгээд нэг 20 минут дуг хийх. Одоо дунд ахлах ангийнхан бол бүрэн унтахгүй ч гэсэн тий тэнд ядаж нэг одоо нэг юм толгойгоо амраагаад ингээ явчихдаг. Тэгээд бид нар томчууд ч гэсэн өдөр нэг дуг хийчихээр үдээс хойших оройн бүтээмж ингээ өсчдөг шүү дээ. Тэгэнгүүт хүүхдүүд ингээд нэг юм өдөр болгон 7 8 цаг шахуу ингээ ачаал авчиж байгаа шүү дээ. Тэр тархи нэг ингээд нэг амраад тий үдээс хойш болон оройн бүтээмж буюу гэрийн даалгаврын биелэлт илүү их сайжирч байна гэж харж байгаа. А хоёрдугаарт хүүхдийн хувьд бол одоо энэ чинь бас багагүй ачаал авч байгаа хүүхдүүдийн хувьд бол сэтгэл зүйн хувьд бас их тийм тайван амгалан болж байгаа юм байна гэж харж байгаа. Сэтгэл зүйн хувьд. Одоо нэг юм нойр муутай, хоол муутай улсууд чинь нэг юм уурлаад байдаг шүү дээ. Тэгэхээр тэр зүйл нь бол ингээ харьцангуй тайван амгалан болж ирж байна. За цаашлаад яг унтаахай төслийн энэ одоо үндсэн санаа бол Монгол хүний дундаж наслалтыг бас одоо уртасгах гэдэг ийм одоо зорилготой хөтөлбөр бас явж байгаа. Хүүхэд сургуулиас мэдээж академик боловсролоо олж авна. А өөр сургуулиас ямар зүйлсийг одоо өөртөө шингээгээд төгсөөсэй гэж та хувийнхаа зүгээс хүсдэг вэ? Боддог вэ? Күнз сургуулийн хувьд бол нэг талдаа одоо академик мэдлэг чадварыг олгож байгаа. Нөгөө талдаа бол сургууль гэдэг чинь өөрөө хүнээр хүн хийх ухаан тий. Тэгэхээр яг юмд хандж байгаа энэ хандлага тий. Одоо ангийнхаа хүүхдүүдтэйгээ харилцаж байгаа байр байдал, харилцаа хандлагаас нь авахуулаад энэ сургуульд хүмүүжлийн энэ үйл ажиллагааг цогцоор нь харгах шаардлага байдаг. Тэгэхээр Күнз сургуулийн уриа бол инээ тоглол суралц гэдэг гэж байгаа. Миний хувьд бол хүүхдүүдийгээ сургууль дээр ирэхдээ өөрсдөө дуртайгаар ирэх ёстой л гэж хардаг. Тэ? Ямар нэгэн байдлаар хүчээр тэр хүүхэд сургууль дээр ирэх ёсгүй. Сургууль дээр ирээд би юм суралцъя тэ. А сураад одоо тэрэндээ өөрөө баяртай байх тэ сэтгэл ханамжтай байх гэдэг нь бол бас их чухал гэж хардаг. Манайх чинь малчин гэдэг хөтөлбөртэй 10 дугаар ангид орж ирсэн хүүхдүүдийг өмнө Дундговь аймгийн Дэлгэрхангай сум дээр аваачдаг. Оо бүр. Тэгээд яг нэг 3 шөнө 4 өдрийн хөтөлбөр байдаг. Утасны сүлжээ байхгүй. Бүр яг малчны яг малчин айл дээр очдог. Тэгээд яг ингээд айргаа бүлээд те гүүгээ саагаад тэр дунд хэрхэн одоо ямаагаа саагаад нөгөө цагаан эдээний үйлдвэрлэл яаж явагдаж байна те хэрхэн өөрсдөө хоол хийх үү яг малчин ахуй соёлын талаар биеэр мэдрэх. За энэ нь өөрөө эргээд юу гэдгийг өв тэгчдийг бид нар бий болгож байгаа гэж хардаг. Юу гэдгийг гадаад улсын хүмүүстэй Монгол улсаа танилцуулах гээд гэсэн чинь те яг тэр малчин ахуй соёл тэр зүйлсийн талаар тэр хүүхэд өөрөө мэдрээгүй учраас тэрийг тайлбарлаж мэдэхгүй байгаа даа байхгүй юу. Тэгэхээр энэ зүйлсүүдийг бас мэддэг, өөрөө ойлгодог, ерөнхий ойлголттой тэрийг танилцуулж чаддаг те ийм одоо мэдгэдэгхүүнтэй байх нь бол нэмээд одоо юу гэдгийг эх орон сэтгэлгээг нь бас ингээ гаргаад ирчихэж байгаа. Монгол хүний энэ дархлаа тий энэ зүйлсүүд бас дэмжиж байгаа гэдгээрээ сургуулийн нэг юм бодлогын түвшинд бол ийм сонирхолтой олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээд л явж байна. За сургууль одоо жишээ нь сургууль болгоны хөтөлбөрөөс шалтгаалаад одоо сургуулиудын онцлогууд нь гарч ирдэг байх тий. Мэдээж сургууль болгон яг өөр өөрсдийн гэсэн магадгүй яг өөрсдөө боловсруулсан хөтөлбөртэй эсвэл нөгөө эрхийг авна гэдэг шиг бас тийм эрхийг авч үйл ажиллагаа явуулж байгаа ч байдаг байх. А энэ дээр нэмэх нь юу хамгийн чухал вэ гэхээр нөгөө хүүхдүүдийн ур чадварыг хөгжүүлэх гэдэг юм. Бас давхар сургалтын хөтөлбөрөөс гадна давуу талуудын нэг болдог байх гэж бодож байна л даа. Тухайлах юм бол Күнз сургууль суралцж байгаа суралцагчдынхаа, сурагчдынхаа ур чадвар тэр авьяас билгийг нь нээж илрүүлэх гэдэг юм уу. Тиймэрхүү чиглэлүүд ер нь хэр бас чин дардаг хэсгүүд нь бай. Ер нь бол одоо сургуулийн хөтөлбөр гэдэг зүйл бол хамгийн чухал. За сайн хөтөлбөртэй байгаа тохиолдолд бол хүүхэд ер нь үймүүлэх зав олддоггүй. А тэгээд тэр сайн хөтөлбөрийг хүргэх одоо хамгийн гол хүн бол багш тий. Тэгээд тэр багшийн сонгон шалгаруулалт гэдэг зүйл өөрөө чухал. А дан ганц одоо сургуулийн хөтөлбөр гэхээр академик мэдлэг гэж бас өрөөсгөл байдлаар харж болохгүй. Энд хүүхэд өөрөө ирэхдээ автобусанд сууж байна тий. А ирсний дараагаар ингээд найзуудтай болж байна тий. За хичээл сурч байна, хоол унд идэж байна, нэмэлтээр одоо өөрийгөө хөгжүүлэх талын сургалтуудад хамрагдаж байна тий. Энэ цогц, энэ бодлого тогтолцоо чинь өөрөө нэг юм сургуулийг одоо амжилттай явах хэсгийг бас шийдвэрлээд байгаа гэсэн үг. Одоо дан ганц хятад хэл, англи хэл гэдгээр бас тухайн сургуулийг бас харж болохгүй л дээ. Ур чадварын одоо жишээ нь ямар ямар сургалтуудыг ордог вэ? Хүн сургуулийн За одоо нэмэлтээр оруулж байгаа хөгжих сургалтууд бол зөндөө шүү дээ. 17 8 сургалт орж байгаа. Тэгээд би зүгээр яг сонин байж магадгүй гэдэг үүднээс нь хэлэх юм бол. Би яг өөрөө нөгөө одоо чинь хөгжим бүжиг бол зүгээр байдаг л болчихлоо шүү дээ, тий. Би Хятад улсад боловсрол эзэмшсэн 7 жил одоо Хятад суралцсан. Тэгээд ер нь монгол хүний өрсөлдөх чадварыг бас хараад сургууль байгуулах бас тэр сэдэл маань ч бас үүссэн л тий. Тэгээ тэр утгаараа бол 10 дугаар ангийн хүүхдүүд дээр бол 7 хоногийн 2 цагийн заавал морин уурын хичээл орж байгаа. А бүр үү? Бүр заавал суралцахаар хөтөлбөртөө оролцсон. За одоо бас энэ бага боловсролоос ахуулаад цаашаагаа дунд ахлах боловсролын хөтөлбөрийн шинэчлэл бас яригдаж байгаа. Энэ дээр ч гэсэн одоо гүн сургууль дээр энэ хэрэгжиж байгаа 10 дугаар ангийнхан зааж байгаа. Энэ морин уурын одоо хөтөлбөрийг бол улс даяар хэрэгжүүлэх ёстой гэж харж байгаа. Энэ чинь өөрөө одоо чинь айл болгонд нэг сувенир морин уур байгаад байна шүү дээ. А тэрийг сургалтын зориулттай морин уур болгож өөрчилчих юм бол энэ одоо хөтөлбөр хэрэгжихэд бол нэг тийм хэцүү бол биш байгаа. А энэ морин уур гэдэг бол монгол хүний дархлаа. А дээрэс нь одоо гадаад улсад очиод ялгарах нэг айгүй том тийм зүйл өрсөлдөх чадвар ихсэж байгаа. Ядч л нэг одоо их сургуульд гадаад очиод суралцж байгаа тэр оюутан маань тайзан дээр гарч ирээд нэг 3 ая тоглолцдог. А дээрэс нь энэ одоо морин уурын чадвар бол тэр хүнийг насан туршид нь дагалдаж явна гэж бид нар хардаг. Одоо нэг байр сав авсан ч тэр тий. Хүүхэд болгон морин уурч байх нь шүү дээ тий. Би тэрийг л харахыг ингэж хүсээд байгаа. Одоо жишээ нь намайг Хятадад сурж байхад бол Солонгос, Япон, Хятад гээд маш олон орны оюутнууд ингэ байдаг байсан. Солонгос оюутнууд бол аюулгүй авьяастай шүү дээ. Төгөлдөр хуур хийл тоглолч нь 7 хоногийн 4 цагийн таквондо орчдөг тий. Бүгдөө одоо энэ бие хамгаалах урлагт ингээд суралцсан. А тэрийг дагаад тий одоо юу гэдгийг нэг юм мэндлэх хүндлэх ёсыг биедээ өөрсдөндөө ингээд шингээсэн байдаг. Тэгэхээр монгол хүний тэр ялгарах тал өөрөө яг юу юм бэ тий. Тэрийгсэн бид нар энэ үндэсний хөтөлбөр дээр тодорхой тусгаж шаардлагатай өөрчлөлтүүдийг бол хийх ёстой л гэж хардаг. За 1 2 3. Та одоо яг Күнз сургуулийн удирдлага хийхээс гадна давхар ямар ажил мэргэжлийн хуваарилалттай байна? За миний хувьд Күнз сургуулийн үүсгэн байгуулагч. Тэгээ одоо сүүлийн 8 жил бас захирлаар ажиллаж байна. За 24 оны 11 сараас эхлээд Монголын хувийн сургуулиудын холбооны 6 дахь үеийн тэргүүнээр ажиллаж байна. Тэгээ одоо бас нэг тэргүүн болоод нэг жил гарan 1.5 жил орчим болж байна. Бас бүр их хугацаатай юу? Дүрмэн дээр бол 3 жил. Ер нь бол талдаа орж байна. Хувийн сургуулиудын холбоо гээд ерөнхийдөө одоо бүх сургуулиудын төлөөллүүд байдаг уу те? Тийм, Монголын хувийн сургуулиудын холбоо бол 1999 онд одоо анх байгуулагдаж байсан. Бүр 99 оноос хойш юм уу те? Ууган одоо холбоодуудын нэг. Тэгээд одоо улсын хэмжээнд 183 сургууль, төрийн бус өмчийн сургууль үйл ажиллагаа явуулж байгаа бол 110 сургууль нь бол манай холбооны одоо гишүүн сургуулиар одоо ажиллаж байна. Тэгээд хүүхдийн тоог нь одоо энэ 110 сургуульд бол нийт суралцж байгаа хүүхдүүдийн 60 гаруй мянган хүүхдүүд нь суралцж байгаа. Тэгэхээр ер нь бол дийлэнх том сургуулиуд тий дундаас дээш одоо хэмжээний ийм хүүхдийн тоогоор бол тий орж ирж байгаа үйл ажиллагаа нь явж байгаа сургуулиуд бол дийлэнх нь бас ороод ирсэн байгаа л гэсэн үг. Тийм байна. Тэгэхээр чин за жишээ нь 183 сургуулиас 100 гаруй нь ингээд 110 гаруй нь яг холбооныхоо гишүүнчлэлээр ингээд байдаг гэхлээр та бүхний одоо үзэл баримтлал тий одоо юу гэдэг жанжин шугам ч гэдэг юм эсвэл зүг чиг нэг болж штэ тий. Тэгээд хэр ер нь одоо ингэж нэгдэж нийлж за холбооны зүгээс тий 99 оноос хойш өнөөдрийг хүртэл бас багагүй урт хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа холбоо байна гэж харж байна. Тэгэнгүүт яг ингээд одоо холбооны зүгээс та бүхэн ингээд нэгдээд одоо яг энэ хувийн сургуулиудын үйл ажиллагаан дээр ингэж асар том гаргаж ирсэн нэг том жишээ өөрчлөлтүүд нь ямар ямар юмнууд байдаг бол? Бид нар сая 26 оны 2 сарын 6-нд бол бүх гишүүдийн ээлжит хурлаа амжилттай зохион байгуулсан. Тэгээд тухайн хуралд бол 95 сургуулийн одоо захирлууд оролцлоо. Тэгэхээр бидний хувьд бол цаашдаа энэ хүүхдийн эрхийг нэгдүгээрт тавьж те ямар нэгэн алагчаалалгүйгээр хууль эрх зүйн орчинд энэ төрийн бус өмчийн сургуулиуд өөрсдөө үйл ажиллагаа явуулах ёстой гэж харж байгаа. Бид нар төрийн одоо энэ томоохон ачааллыг бас бууруулж байгаа. Энд суралцж байгаа одоо 10 их тутмын нэг нь хэрвээ эргээд төрийн одоо сургуульд очиж суралцах юм бол хэр их хэмжээний хөрөнгө оруулалт, үйл ажиллагааны зардал тий төрд хэр их хэмжээний ачаал ирэх үү гэдэг нэг ийм тал. А бас нэг тал нь бол одоо төрийн бус өмчийн сургуулиуд үйл ажиллагаа явуулснаар бид нар эцэг эх нарын хамгаалагчдад сонголтыг бий болгож байгаа. А дээрэс нь боловсролын цагаачлалаас бид нар хамгаалж байгаа. Хэрвээ энд одоо юу гэдгийг ийм олон улсын хөтөлбөртэй яг ийм эцэг эх нарын хамгаалагчдын хүсэж байгаа гадаад хэл тий компьютер шинжлэх ухааны одоо энэ орчин үеийн инновац шингэсэн энэ хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх ийм сонголт Монгол улсад байхгүй бол эдгээр хүүхдүүд хүссэн хүсээгүй гадаад орн руу очиж одоо суралцнаа. За тэгж суралцсан тохиолдолд бол энэ хүүхдүүд бол эх хэлнийхээ мэдлэгийг ч авч чадахгүй тий. За магадгүй одоо Монгол улсын тусгаар тогтнолд бас сөрөг нөлөөлөл үзүүлэх ийм эрсдэлтэй нөхцөл байдлууд бас үүснэ. Тэгэхээр одоо энэ төрийн бус өмчийн сургуулиудыг ад үзэх биш тий. Алагчаалал үзүүлэх биш. А бид нар хүүхдийн эрхийг хамгаалж байгаа. А Монголын боловсролыг одоо цагаачлалд өртөхөөс бид нар хамгаалж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол юу гэдгийг төрийн бус өмчийн сургуулиудад 10 их тутмын нэг нь суралцж байна тий. Тэгэхээр энд суралцж байж байгаа тэр хүүхдүүдийн эрх, энд ажиллаж байгаа тэр багш ажилчдын эрх ашиг тий. А хүүхдийг сургаж байгаа эцэг эх нарын хамгаалагчдын бас энэ эрх тий. Эдгээр зүйлсийг бас хамгаалах үндсэн бас зорилготой гэсэн үг. А тэгж байж ич одоо юу гэдгийг бид нар тэр үдийн хоолноос ахиулаад хувьсах зардал байдаг юм уу? Эсвэл одоо багш нарын ийм төрөөс үзүүлж байгаа хангамжууд дээр тий төрийн бус өмчийн сургуульд ажилласан учраас энэ хангамжийг нь өгнө өгөхгүй гэдэг байдлаар ч байдаг юм хандаж болохгүй. Сая чинь Улаанбаатар хотын нийслэлээс одоо хэрэгжүүлж байгаа сүүн дархлаа гэдэг хөтөлбөр шүү дээ. Тэр жишээ нь энэ төрийн бус өмчийн сургуулиуд хэрэгжээгүй. Тэгэхээр яг нэг ийм нэг Монгол гэр дотор тий 10 хүүхдээ суулгачаад нэг айл тий 9 хүүхэдтэй сүүгээ өгснөө нэг хүүхдээ сүүгээ өгөхгүй 9 хүүхэдтэй хоол хийж өгснөө тий нэг хүүхэдтэй хоолоо өгөхгүй эсвэл одоо 9 хүүхдэрээ гарах ёстой зардлыг гаргачаад нөгөө хүүхэд нь арай нэг жоохон боломжтой байна гэж үзээд нөгөө хүүхдэдээ өгөхгүй байх гэдэг шиг ийм одоо ялгаварлал манай нийгэм дээр их түгээмэл болцсон. Тэрийг нь маш олон улсууд ингэж одоо дэмжиж тий буруу зүйлд ийм хатуу биш ийм байр суурьтай байгаа нь одоо харамсалтай. А бид нар холбооны зүгээс ч гэсэн эдгээр буруу байгаа зүйлсүүдийг засах тал дээр бас олон нийтэд зөв мэдээлэл өгөх, дагаад төрийн одоо энэ одоо төр удирдаж байгаа эсвэл төрийн байгууллагын улсуудад бас тасралтгүй яг энэ талаарх зүйлсүүдийг тайлбар хүргүүлэх, санал шийдлүүдээ хүргүүлэхтэй ийм ажил хэрэгч ийм саналуудыг бол тасралтгүй хүргүүлж бол одоо ажиллаж байна. Одоо та ер нь ингээд яг сургалтынхаа өргөтгөлийг ашиглалтанд оруулаад за ер нь бол ингээ орчныг нь хангалттай сайн бүрдүүлчлээ. За тэгээ хүүхдүүдэд орж байгаа хөтөлбөр маань бас тодорхой хэмжээний ерөнхий боловсролын сургуулиудаа тэр дундаа хувийн хэвшлийн сургуулиуд дундаа ингээд ялгарлыг бий болгоод эхэллээ ч гэдэг юм. Анхнаасаа ингээд хаалгаар орж ирээд л мэдээж энэ чинь ингээд таны болон таны багийн нөхдүүдийн бий болгосон ингээд бүтээн байгуулалт болж шүү дээ тий. Ингээл ажиглал, ингээл анзаараад харж байхад за ерөнхийдөө олон улсын түвшинд хүрчихлээ шүү гэсэн тийм бодол төрөх юм уу? Төрлгүй яг уу. Одоо бидний чинь яг энэ хийж байгаа, төлөвлөж байгаа бүхий л ажлууд бол бас олон ч одоо улс орны сургуулиудтай явж танилцаж юм үзэж харсных тий. Тэр туршлага дээрээ суурилж. А дээрэс нь бас холбооныхоо мундаг мундаг юм сургуулиуд бас байна. Тэдгээр сургуулиудтай очиж туршлага солилцох тий. Тасралтгүй л одоо юм хөгжиж өөрсдийгөө сайжруулсан юм он жилүүд байлаа. Тэгэхээр орчны хувьд бол бид нар нэг тийм олон улсын түвшингөөс нэг тийм дутаад байхааргүй түвшинд бол ирчлээ. За, хөтөлбөр болон багш хөгжлийн тал дээр бид нар бас тасралтгүй ажиллаж сайжруулж байна. Тэгэхээр яг л нэг юм күн сургууль гэхээр өөрсдийн тий ялгаралтай одоо сайн чанартай тийм одоо хөтөлбөрийг бий болгож багш нараа одоо хөгжүүлдэг ийм сайн тогтолцоотой байж ич энэ сургууль өөрөө цаашдаа 50 жил, 100 жил тий 200 жил магадгүй үйл ажиллагаа явуулах тэр сайн тогтолцоо, тийм сайн одоо байгууллагын соёл өөрөө бүрдэж байх ёстой л гэж харж байгаа. Хүнээс ямар нэгэн хамааралгүйгээр тухайн одоо тогтолцоо соёл нь өөрөө аваад явж чаддаг тийм байгууллагыг бий болгохыг зориод явж байгаа. Сургуулийн ойрын гэдэг ч юм уу, холын ч юм уу алсын харааг тодорхойлвол ямар тодорхойлолт хэлэх бол? За, Күнц сургууль 2028 оны 5 сарын 20-нд 10 жилийн ойн баяраа хийнэ. Тэгээ бидний хувьд бол 5 жилийн ойн баяраа хийсэн. Тэгээ дараагийн 10 жилийн ойн баяраа хүртэлх бас томоохон хэд хэдэн зорилтуудыг тавьсан. За, тэрний нэг нь бол эхний 3 үеийнхээ төгсөлтийг амжилттай хийцэн тий. Төгсөгчд маань одоо Күнц сургуулийн нэр хуудас болцсон байх ийм одоо гол зорилгыг бол бид нар зорж ажиллаж байгаа. Хоёрдугаарт бол аливаа байгууллага өөрөө хүний оролцоогүйгээр нэг ийм зөв тогтолцоон дунд тий. А дээрэс нь ийм байгууллагын зөв хүчирхэг соёлыг бий болгох ийм зорилтыг тавьж ажиллаж байгаа. Ямар нэгэн байдлаар одоо заавал цаасан дээр дүрэм журам болж буугаагүй мөртлөө тий хүмүүс нэг юм дагаж мөрддөг зүйлс байдаг шүү дээ. Тэр бол тухайн байгууллагын соёл тогтолцоо л байгаад байгаа. Тэр тийм хүчирхэг соёлыг бий болгохыг бол бид нар бас зорж байгаа. За, дээрэс нь одоо тухайн салбартаа хүлээмжшөөрөгдсөн ийм одоо ерөнхий боловсролын сургууль болох буюу ижил төстэй үйл ажиллагаа явуулж байгаа бусад сургуулиуд эсвэл одоо салбарын хамт олон тий эсэг эсрэг хамгаалагчид тий эсвэл одоо хүүхдүүд маань Күнц сургуультай одоо юу ярих вэ тий үнэхээр сайн сургууль шүү гэж ийм хүлээмжшөөрөхүйц хэмжээнд сургуулийн үйл ажиллагааг одоо аваачихыг зорж ажиллаж байгаа л гэсэн үг. Тэгээ ер нь хүлээмжшөөрөгдсөн хөтөлбөр тий хүлээмжшөөрөгдсөн одоо боловсон хүчин өөрөө хүлээмжшөөрөгдсөн төгсөгчдийг бий болгодог гэж харж байгаа. Хүлээмжшөөрөгдсөн төгсөгчд бий болж гарснаар эцэг эсрэг хамгаалагчид тий тухайн сургуулийг хүлээмжшүүрдэг. За, эцэг эсрэг хамгаалагчид тухайн сургуулийг хүлээн зөвшөөрснөөр энэ нийгэм, энэ салбар өөрөө хүлээн зөвшөөрнө гэдэг л зүйлийг дотроо бодож одоо өдөр тутамдаа хичээнгүйлэн ажиллаж байна. Ер нь бол одоо Күнц сургуульд суралцж байгаа олон хүүхдүүд байна. Эцэг эсрэг хамгаалагчид маш сайн итгэлээ үзүүлж байна. Тэгээд эцэг эсрэг хамгаалагчдаас бид нар бас нэг юм сэтгэл ханамжийн судалгаа гэж авдаг. Сэтгэл ханамжийн судалгааг нэг юм хагас жил тутамдаа нэг авдаг. Та Күнц сургуульд хүүхдээ сургаж байгаадаа хэр сэтгэл хангалуун байна вэ гэд. За, 1-ээс 10 оноо өгдөг тий. За, тэгэнгүүт 9 10 оноо өгсөн эцэг эсрэг хамгаалагч 10 хүүхэд тутмын 6 нь байна. 7 8 оноо өгсөн эцэг эсрэг хамгаалагч 3 нь байна. 10 хүүхэд тутмын тий. За, 10 хүүхэд тутмын нэг нь одоо эцэг эсрэг хамгаалагчд маань одоо 1-ээс 6 оноо өгсөн байна. Тэгэхээр ер нь бол дундаж одоо ерөнхий сэтгэл ханамж бол Күнц сургуулийн хувьд 85 111 гэдэг энэ хувийг сая 25 оны 12 сард авсан сүүлийн судалгаагаар бол гарч ирсэн. Тэгэхээр Күнц сургууль гэдэг маань өөрөө нэг дан ганц академик мэдлэг гэхээс илүүтэйгээр ийм цогц байдлын юмнуудыг хараад байгаа. А дээрэс нь эцэг эсрэг хамгаалагчдыг бид нар бас судалгаа хийгдээд одоо нэг айлын хоёр хүүхэд суралцж байгаа хичнээн өрх вэ гэж харсан юм. Тэгсэн 252 өрх байна. Нэг сургуульд оо. Манай сургууль зөвхөн сургуульд одоо 252 өрх өөрийнхөө одоо хоёр хүүхдийг Күнц сургуульд сургаж байна. А 83 өрх Күнц сургуульд гурван хүүхдээ сургаж байна. Пүүх. А дээрэс нь одоо гурван хүүхдээ сургаж байгаа дөрвөн өрх байна. Тэгэхээр энэ бол бидний хувьд бол үйл ажиллагаа маань яваад бас нэлээдгүй ингээд огтцсон. Нэг хүүхдээ өгчөөд дагаа дараа дараагийн хүүхдүүдэд өгж гинөө гэдэг чинь өөрөө нэг талаасаа үйл ажиллагаа маань хүлээн зөвшөөрөгдөөд тий эцэг эхчүүд маань бид нарт асар том тийм итгэл тий найдвар тээж байгаагийн одоо тод илэрлэл нь энэ тоо үзүүлэлтээр гарч ирж байгаа. Дагаад ч бас одоо миний хувьд нэг тийм нэг хэрвээ буруу үйл ажиллагаа явуулах юм бол тэр айлын удмын санг бид нар устгаж байгаа байхгүй юу? Тийм шүү дээ, ер нь л тий. Тэгэхээр энэ талаасаа бол асар их тийм хариуцлага, үүрэг тий энэ зүйлийг ухамсарлаж л одоо өдөр тутмынхаа үйл ажиллагааг явуулж байна. Миний хувьд гурван хүүхдийн аав. Тэгээ би ер нь хүүхдүүдтэйгээ ярилцах цаг хугацаа өглөөний цайн дээр байдаг. Өглөө болгон би нэг юм сэндвич хийж өгдөг. Бүгд л өглөө ингээд эрт гараа явж байгаа. Тэгэхээр нэг 20 минутын өмнө сэрдэг. Тэгээ тэнд нэг өндөг шараад талхаа тавиад те сэндвич хийх бол нэг сэндвичийг нэг 5 минут орчим хийчихэж байгаа шиг байна. Тэгээд буугаад ирэхэд нь сэндвичийг тавиад уух юм нь хийж өгөөд за өнөөдөр яах чинь те гээд гарахад нь нэг үнсээд тэврээд одоо амжилт гээд нэг хэлээд гаргах те. Тэр өглөөний тэр эрч хүч бол хүүхдүүдэд бас аягүй их урам зориг бас өгдөг юм байна л гэж өөрийнхөө амьдралаас бас хараад байгаа. <laughs> Өөрөө бас давхар амьдрал дээрээ суралцаал явчихна даа. Өө тий тасралтгүй суралцж байгаа бас сургуульд ажиллаж байгаагийн нэг давуу тал бас байгаад байгаа шүү дээ. Тэр нь болохоор юу гэдгийг хүмүүсийн амьдрал дээр үүсэж байгаа юм кейсүүдийг аягүй их хардаг тий. Үнэхээр мундаг сайн тийм аав ээж нар бас зөндөө байна. Асран хамгаалагч зөндөө байна. Айлын томууд чинь бол ер нь туршилтын дулаа байдаг шүү дээ тий. Тэр ер нь бол анхны удаа л би ч бас аав ээж үзэж байгаа. Том хоёр тэрээр нэлээн туршлагажаад манай гэрийн хамгийн сайжруулсан хувилбар энд ингээ гараад ирсэн. <laughs> Ээж аавыг нэлээн бас туршлага суусны дараа. Яг. Тэгээ дээрэс нь айлын бага азтай гэж ярьдаг. Тэр чинь бас агаа ханиагаасаа хүүхдүүд аягүй их тэгж өрсөлдөж суралцаж те тасралтгүй ингээд уралдаан дунд явж байгаа учраас аягүй хурдан бүх юмнуудыг сурчдаг юм байна. Тэгээ миний охины хувьд одоо бас магтаад байх нь хайшаа чинь тий. <laughs> Нөгөө талдаа юмыг их ажиглах чадвар их сайтай байгаад байгаа. Тэгээ нэг тийм ухаантай гэх юм уу да. Байж байгаад миний ээж ядарч гинүү эднэрийг хэлж ярьж байгаа үгнүүд нь нэг тийм ухаантай том хүн шиг үгнүүд хэлдэг. Ахыг чи яриас арай өөр юм уу? Арай өөр л байгаа л гэж хараад байгаа шүү дээ. Тий. Аав ээж нь илүү төлөвшөөд их зүйл мэддэг болсон учраас хүүхдтэйгээ яаж харилцах уу тий аль юманд нь оролцох уу байх уу гэдгээ мэддэг болчдөг юм байна. Тэгээ энэ дээрээ бас ингээд өөрийнхөө байж болох хамгийн сайнаар л үзээд л байх. Өөрийнхөө хүүхдийн онцлогийг нөгөө аягүй сайн ойлгох тэгж байж ингээ харилцахгүй бол бусад хүүхдүүд ингэж штэ тий. Яагаад манай хүүхд ингэж байгаа юм бэ гэд ингээд бухимдах гээд байдаг. Тэгэхээр яг тэр талаас нь бас эцэг асран хамгаалагчдыг өөрийнхөө хүүхдийн онцлогийг ойлгох. Тэгээ хүүхдтэйгээ нэг юм ярилцах. Наад зах нь одоо ингээд үл хайхраад байгаа зүйлсүүд аягүй их байгаад байгаа байхгүй юу? Үл тоогоол тий. Одоо тэр нь наад зах нь л нэг юм хүүхэд нь аягүй чухал гээд тий. Өөдөөс нь юм ярьж идэл утсан дуугарангуут утсаа аваад явчихж байгаа байхгүй юу? Эсвэл гэртээ байгаа мөртлөө тэнд утсаа үзээд хэвтээд байгаа байхгүй юу? Тэгээ ярилцаад үзэнгүүт юу гэх юм би хүүхдтэйгээ өдөр болгон хамт байгаад байгаа шүү дээ гэж яриад байгаа. Би өстө бүгдийг нь мэдээд байгаа шүү дээ гэдэг. Тэгтэл хүүхэд нь өөрөөс нь ингээд аягүй холдчихсон. Тэ? Хүүхдээ яг мөн чанартаар бол ингээ ойлгож ярилцах гэж ингэж хичээгээгүй. Юу гэдгийг хүүхдээ сургуулиас нь ороод ирэнгүүт нь наад зах нь үнсээд тэврээд нэг юм тайвшруулаад тий. За тэрний дараагаар яасан өнөөдөр өдрийнхөө хоолнд цадаагүй юу гэж асуух ёстой биш үхгүй юу? Тэр чинь томчууд бид нар эцэг асран хамгаалагч чинь өөрсдөө ингээд зөв асуулт асууж сурах. Сургууль дээр нь өнөөдөр гоё юм юу болсон тий? Ингээд нэг юм зөв чиглүүлэг байдлаар асуугаад дөнгөж ороод ирэнгүүт нь одоо чи хичээлээ хий, даалгавраа хий гээл тий. Тэгээ тэрийг одоо ингээ анхаарч чинь тэнд асран хамгаалж гин гэж ойлгоод байгаа юм. Үгүй шүү дээ. Одоо ингээд өдөрт энэ олон судлагдахууны хичээлүүдийг 7 8 цаг сураад ирсэн хүүхэд тий ороод нэг юм амс хийх тий өөр одоо зүйл ингээ хамт тоглох тий тэрний дараагаа жоохон сэргээд ирэнгүүт нь дахиад одоо гэрийн даалгавраа хийгээрээ ингээрээ тэгээрээ гэх тий нөгөө хүүхдтэйгээ нэг юм чин сэтгэлийн яриа хийдэг байх ч байдаг юм. За хоёлаа ярилцлага өндөрлүүлье. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан танд маш их баярлалаа. Хүүхдийн төлөө хийж байгаа энэ таны ариун гэгээ үйлсэд нь. Одоо үнэхээр талархал илэрхийлье. Тэгээ амжилт хүсье. Өшөө илүү ихийг хийгээрэй гэж бас хүсье да. Эх орны ирээдүй болсон хүүхэд багачуудад дэлхийн боловсролыг дэлхийдээ дүйхүүц хэмжээний боловсролыг түгээхийн тулд үйл ажиллагаагаа ингээд яг нэгэн зүг рүү харуулад ингээд явуулна гэдэг бол бас багагүй хүнд ажлуудын нэг байх гэж бодож байна. Гэсэн хэдий ч танай сургуулийн хамт олон танаар одоо зүг чигээ тодорхойлуулаад ингээд 8 жилийн хугацаанд энэ жил бас түүхэн жил тохиож шдээ анхны төгсөгчтэй огтож авах гэдэг ажил ачаалал ихтэй жил болж байгаа юм байна. Тэгээд ямар тач танаар төлөөлүүлээ танай хамт олонд цаашдаа бас яг Монголын хувийн сургуулиудын үйл ажиллагаанд хамгийн том амжилтыг хүсэн ерөөгөөд ярилцлага өндөрлөе да. За та бүхэн бас нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан явдалд талархал илэрхийлье. Тэгээд Монголын хувийн сургуулиудын холбооны одоо үйл ажиллагаа бол тасралтгүй маш сайн өргөжж байгаа. Тэгээд манай захирлууд чинь бас яг ийм нийгэмд үүсээд байгаа асуудлууд дээр дуу хоолойгоо хүргэх тал дээр нөгөө номын багш суурьтай улсууд аягүй даруухан байдаг юм байна. Нэг тийм онцлог бас байгаад байгаа. Тэгэхээр бид нар бас ихэнх нь багш суурьтай хүмүүс байдаг баг тий. Одоо энэ зөв хийж байгаа бидний сайн хийж байгаа энэ зүйлсүүдийг нийгэмд бас тасралтгүй үргэлжлүүлээд хүргэе гэж бодож байгаа. Тэгээд энэ тал дээр бас одоо та бүхэн бас дэмжиж өнөөдрийн энэ бас яриаг авч байгаад дахин талархал илэрхийлье. Баярлалаа та бүхэнд. За баярлалаа.